Сайн байцгаана уу? Анхтай багш нь та бүхэндээ баяртай мэдээ дуулгах гэж байна. Урамшуулал сургалтандаа элсэлт авч эхэллээ. А1, А2, дүрэм, шинэ үг гэсэн дөрвөн цогц хичээлээс бүрдсэн бүтэн жилийн хугацааны цахим хичээлийн хугацаанд суралцах болсныг дуулгахдаа таатай байна. Тухайн сургалт маань Facebook-ийн хаалттай group дээр хичээл номер 1, хичээл номер 2 гэх степ буюу алхам алхмаар гэсэн номноос 120 видео хичээл болон орно. Мөн дүрмийн хичээл болон шинэ үгийн хичээлүүд видео контент хэлбэрээр байршина. Нэмэлтээр та бүхэнд бие даан ажиллах тест. Нэмэлтээр та бүхэнд дасгал ажлын ном, гарын авлага, чех хэл сурах заавар зөвлөмжүүд багтсанаараа онцлогтой. Мөн тухайн ном маань олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн бүх чех хэл сурах сонирхолтой гадаад оюутнуудын гарын авлага болсноороо онцлогтой. Чех хүний дуудлагатай болон үгийн сан нэлээдгүй баялагаараа онцлог. 2-7 хоногийн турш та бүхнээ бүртгэх бөгөөд Анхтя цагаан хүү пэйж хуудсын мессеж хэсэгт нэвтрэхэд сургалтын талаарх дэлгэрэнгүй мэдээлэл танд хүрнэ. Та бүхэн энэхүү боломжийг битгий алдаарай. Та бүхэн маань амжиж бүртгүүлээрэй. Chcete mluvit česky чехээр яримаар байна уу? Mluvme česky чехээр ярьцгаая.